Нөгөө бадганы мөн чанартай хүмүүс бол ходоодны хоол шингээх чадвар их муу байдаг шүү гэж хэлсэн баг. Ходоодны хоол шингээх чадвар муу байдаг учраас ус шингэн зүйлийг аль болохоор бага ууж яхахыг зөвлөдөг. 80 кг жинтэй мөртлөө бадганы мөн чанартай хүн бас байж болох нь. 80 кг жинтэй мөртлөө бас хий мөн чанартай хүмүүс байж болох нь шүү дээ. Тэгтэл энийг мэдэхгүйгээр одоо хүмүүс ингээл уусаар хавгнаад байдаг, үе мөчөөр нь өвддөг, зүрхээр нь гатхуулдаг. Өглөө босоод ирэхэд одоо нүд нь ингээл бүлцийдэг, яваандаа үе мөчний өвчтэй болдог. Иймэрхүү тохиолдлууд бас их үүсэж байгаа шүү гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Усыг бас яаж уух вэ гэдэг дээр бас түрүүний хэрэглэсэн нөгөө хэмжээг нь зохицуулж уух хэрэгтэй. Дээрээс нь халуун уух юм уу, хүйтэн уух юм уу, бүлээн уух юм уу, дээрээс нь ширгээж уух юм уу гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Усныг уух, зөв зохистой уух дээр бол уламжлалтын хонд хамгийн ихэнд бол хүний ходоодны хоол шингээх чадвартай уялдуулж уух хэрэгтэй гэдгийг анхааруулж хэлж байгаа. Ходоодны хоол шингээх чадвар гэдэг юм чинь өөрөө гал мах байдаг. Тэгтэл гал дээр усыг хийгээд байх юм бол их хэмжээгээр хийгээд байх юм бол яваандаа энэ гал махуд ч өөрөө дарагдаж эхэлдэг. Тэгэд яваандаа энэ ходоодны хоол шингээх чадвар мууддаг гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Угаасаа л ходоодны хоол шингээх чадвар муутай хүмүүс хүүтэн ус залгилаалах юм бол яваандаа хавн үүсчдэг. Хавнгийн гаралтай өвчнүүд бол үүснэ. Хэрэг тулаа гэл одоо үе мөчний зөндөө олон төрлийн өвчлөл үүсдгийг бас анхаарах хэрэгтэй.